За та бүхэндээ гигийн өглөөний мэндийг хүргэе. 2026 оны 2 сарын 11-ний лав гариг байна. За тэгэхээр лав гаригийг маань бод гариг маань иргэшээж байгаа. За тэгээд одоо тэнгэрийн зураг дээр бод гариг маань өөрөө одоо энд байна. Тэгэд өнөөдрийг иргэшээж байгаа бод гариг маань за би ингээд жоохон хөдөлгөнгүүд загасны ордод байгааз. За загасны ордод байна гэдэг чинь бод гариг маань өөрийнх нь энерги хүч сулардаг гэсэн үг. Бод гариг маань үндсэндээ болохоор бидний тийм үү одоо яг хэлж байгаа, ярьж байгаа, бидний бүр машин барьж байгаа, ойр зургийн хүмүүстэй харилцаж байгаа гэд бүр ингээд одоо 10 жилдээ сурах хүртэл одоо ийм энергийг ингээд эргэшээж яадаг байхгүй юу? Тэгээд дээрэс нь нэмэх юм бол одоо бид нар ингээд ойрын хүмүүс буюу ойрын хамаатан садан нэмээд ингээд бидний хөшөөд гэдэг бас ийм энергиудыг авч явж яадаг учраас одоо энтэйтлэн энерги хүч суларсан байгаа. Учраас цөмөрөө энэ сэдвүүд төр маш ухаалаг, маш бодолтой байх ёстой шүү гэдгийг энд ингээ харуулж байгаа. За тэгээд мэдээж хэргийн энерги ч угаасаа ингээ зөвхөн өнөөдөр биш те ойрын бараг 2 сартай цөмөрөө анхаарч явах хэрэгтэй юм энерги байгаа шүү. За тэгсэн чинь яасан бэ гэхээр өнөөдөр иргэшээж байгаа энэ гариг маань тийм үү? Одоо сартайгаа одоо ингээд бас зөрчлийн холбоосыг үүсгэж байна. Гэтэл сар маань ингээд дан ганцаараа ингээд байгаа юм шиг боловч бас хараахан хар сарныхаа энергиас салаагүй байгаа учраас өнөөдөр цөмөрөө өөртөө сэтгэлийг бас анхааруулжтай, хянууштай байх хэрэгтэй. За тэгээ мэдээж хэрэг бас энд ингээд гоё энерги холбоос орж ирж байгаа. Гэтэ энэ арай болоогүй үдээс хоошхондоо орж ирнэ. Ямар энерги байна вэ гэхээр ангараг гариг маань одоо хумхын ордоос сартаа гоё энерги холбоос үүсгэнэ. Тэгэхээр бидний мэдж байгаагаар тийм ээ ангараг гариг маань айгүй гоё дайчин, дайны тэнгэр, дайны бурхан бидний үйл хөдлөлийг одоо эргшээж яадаг ийм гоё хүчтэй, тэнхээтэй, цаг залбоотой ийм гариг байдаг ба. Тэгэхээр өнөөдөр одоо ийм сайхан бас ийм анхааруулжтай энерги холбоосод үүссэн байгаа ийм өдөр байна. За тэгээд одоо өглөө бид нартэй за 9 цаг жаахан өнгөртөл өөртөөхөө ярьж байгаа, хэлж байгаа өөрийнхөө үзэл бодлыг бас айгу ухаалаг гаргаж ярьж одоо мэдээлэх хэрэгтэй бас анхааруулжтай байгаа гэдгийг бас хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. За ингээд өнөөдөр ерөнхий анхаарах ёстой зүйл энергиуд энэ байлаа. Харин нарийн мэдээллийг авъя гэх юм бол астрозологийнхаа инстаграм хаягаар ороод шар өнгөтэй тийм пост байгаа. Тэрний доор дэлгэрэнгүй мэдээлэлээр холбогдоод бүртгүүлээд өдөр тутмын одоо 6-аг маань хаалтай сторигоор хүлээн авах бас боломж байдаг шүү гэдгийг бас хэлмээр байна. За ингээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.